Ирэх сонгуулиар Монгол Ардын нам Харьбины гэрээнээс болж ялагдана. Ардчилсан нам Харьбины гэрээг хөөгөөд яваад байвал сонгуульд ялна гэх мэт үгс сошиалд хурж байна. Болоочгүй сонгуулийн үр дүнд нөлөөлөд байгаа Харьбины гэрээ гэж чухам ямар учиртай гэрээ юм бол Graphics Planet-ийн энэ удаагийн дугаарт та бүхэнд Харьбины гэрээг байгуулах үндэс суурь нь юу байсан, хэрхэн байгуулсан талаар тайлбарлаж өгье. 2004 он Хятад Монгол хоёр улсын засгийн газар тэртээ 2004 онд Монгол Хятадын хилэн бомбд тэдгээрийн дэглэмийн тухай хэмээх хэлэлцээрийг баталсан нь энэ бүхний эхлэл болсон. Хэлэлцээрийн хүрээнд хоёр улс 3 бомбдоор төмөр замаар холбогдъё гэж тохирч. Энэ нь гашуун сухайд ганц мод, замын үүд, ирээн, бичигт зүүн хатавч. Ингээд Хятадын талаас ганц мод, ирээн, зүүн хатавч гэсэн өөрсдийн талын бомбуудад төмөр замаа холбочихсон. Харин хэлэлцээр батлагдаад 20-од жил өнгөрч байхад манай улс гэрийн даалгавраа хийгээгүй сууж байсан. Яагаад вэ гэж үү? Энэ бол бидний сайн мэдэх өргөн нарийн царгийн асуудал. Хойд хөрш өргөн царигтай, урд хөрш нарийн царигтай байсан манай улсын хувьд хэрүүлийн алим болчихсон. 2008 он Монголд аж ахуй нэгжүүд хөдөлж эхэллээ. Тэр дунд Energy Resource, Mac зэрэг компаниуд төмөр зам барьчвал нүүрс тээврийн зардал буурч илүү ашигтай ажиллах боломжтой гэдэг саналыг дэвшүүлж байсан. Тухайн үед манай улсад төмөр замын талаар эрх зүйн зохицуул байгаагүй тул Energy Resource компани ухаах удаг гашуун сухай чиглэлийн төмөр замыг нарийн царигтай барих техник эдийн засгийн үндэслэл боловсруулад байлаа. Гэтэл зам тээврийн хөгжлийн яамнаас эсэргүүцэж төмөр зам бол төрийн мэдэлд байх ёстой гэж утсан. Ялангуяа зам тээврийн сайдаар ажиллаж байсан Батулга хэрв төмөр замыг нарийн царгаар бариул хятадууд танк ачаад ороод ирнэ гэж айлгаж явсныг хүмүүс одоо ч хүртэл ярьдаг. Ингээд засгийн газраас төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогыг улсын их хурл руу оруулахдаа төмөр зам төрийнх байх ёстой, өргөн царигтай байх ёстой гэж оруулсан нь нэлээд маргаан дагуулсан. 2010 он засгийн газрын өргөн барьсан бодлого тухайн үеийн парламентыг хоёр хуваагаад байлаа. Нэг тал нь аж ахуйн нэгжүүд төмөр зам бариул нарийн байг л дээ. Ямар манай гол магистралтай холбогдоод байгаа штэ гэж үзэж байсан бол нөгөө тал нь төмөр зам төрд байх ёстой, өргөн царигтай байх ёстой гэж үзэж байсан. Ийхүү улсын хурлаар 2010 онд төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого батлагдсанаар өргөн царгаар замаа барихаар болж төр заавал өвгөнийг хянах аж ахуйн нэгжээр төмөр зам бариулахгүй байх зэрэг заалтуудыг оруулсан байдаг. 2012 он нэгэнд төрөөс эрх зүйн зохицуулалт бий болгож өгсөн тул Алтан уугийн засгийн газар 2012 онд Energy Resource компанитай концессийн гэрээ байгуулж өргөн царгаар бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлсэн. Гэвч Алтан ууг төслийг дуусгаж чадаагүй. Ямар нэгэн байдлаар эсэргүүцэгчид гарч ирсээр л байсан. 2014 он ерөнхийлөгч Илбэг Доржийн урилгаар Хятадын дарга Ши Жинпин Монгол улсад айлчлах үедээ өмнөд чиглэлийн төмөр замыг нарийн царгаар барьж байгуулсан тохиолдолд Хятадын тал санхүүгийн дэмжлэг үзүүлэхэд бэлэн болохоо илэрхийлсэн. Иймд улсын хурлын 2014 оны 64-р тогтоолоор 5 толгой гашуун сухай чиглэлийн төмөр замыг нарийн царгаар барихаар болж Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компанийн хариуцсан гүйцэтгэж байсан өргөн царгийн төмөр замын барилгын ажил зогссон байна. 2020 он өргөн царгаар төмөр зам барьж байсныг зогсоосон нь үндсэн хууль зөрчсөн гэж үндсэн хуулийн цэцээс дүгнэлээ. Ингээд буцаад л өргөн царгаар барих шийдвэр гарав. 2022 он 2020 онд шийдвэр гарав буюу Bad International компани төмөр замын бүтээн байгуулалтыг үргэлжлүүлж маш амжилттай дуусгаж 22 онд хүлээлгэн өгсөн. 2024 он Оюун эрдэнэ засгийн газраас гашуун сухайд ганц мод бомбын хил дамнасан төмөр замын бүтээн байгуулалтыг хэрэгжүүлэх хэлэлцээрийг байгуулахад баримтлах чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг өргөн барьсан. Учир нь Хятадын төмөр зам хил дээрээ ирчихсэн. Манай төмөр зам ч хил дээрээ ирчихсэн. Гэхдээ тэднийх өргөн царигтай, манайх нарийн царигтай. Дээрээс нь хоёр хилийг холбосон төмөр зам байхгүй байсан. Тиймээс энэ тогтоолын төслийг улсын хурлаар батлуулснаар оюун эрдэнэ засгийн газар Харьбины гэрээг байгуулах эрхийг авч дээрх асуудлуудыг зэгцлэх боломжтой болох байлаа. Тогтоолын төсөлд гашуун сухайд ганц мод чиглэлийн хил холболтын төмөр замын санхүүжилт гүйцэтгэлийг Хятадын тал бүрэн хариуцж бүтээн байгуулахаар тусгасан. Үүнийхээ хариуд тэд манай улсаас 16 жил нүүрс худалдан авна. Түүнчлэн царгийн зөрүүтэй учир хил хооронд терминал байгуулж ирсэн нүүрсийг буулгаж ачих зарчмаар Хятад руу нийлүүлэхээр болсон юм. 2025 он улсын хурлаас тогтоолын төслийг сойрхон баталснаар оюун эрдэнэ засгийн газарт Харьбины гэрээг байгуулах эрхийг албан ёсоор олгосон билээ. Ингээд засгийн газрын бүрэлдэхүүнээс
ерөнхий сайд Оюун Эрдэнэ, зам тээврийн сайд Дэлгэр сайхан, шадар сайд Дорж ханд, уул уурхай Эрдэс баялагын сайд Туваан, эрчим хүчний сайд Цойжил сүрэн тэргүүтэй албаны хүмүүс очиж бүгд найрамдах Хятад ард улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Чиантай хэлэлцээрт гар үсэг зурснаар харьбын нэг гэрээ хүчин төгөлтөр болсон. Ингээд Монгол улс 2004 онд байгуулсан хэлэлцээрийнхээ ажлыг 2022 онд дуусгаж 2025 онд харьбын нэг гэрээг байгуулснаар одоо ажил үргэлжилж байна. Хамгийн гол нь бид өргөн нарийн царгийн хэрүүлээс болж 20-од жилийг хийх хосон алдсан. Хэрэв 20 жилийн өмнө л аль нэг шийдвэртээ хүрчихсэн бол 2 жилийн дотор л төмөр замтай болох байжээ. Үргэлжлэл